За амар сайхан илүү үсний барьцсан дээрээс халсан мөнх эрдэнэ зүүн суулаад бутсан. За их ингэж сахтаж чардах юм бол харин буруудах ч биш нэг мэддий шүү. Өмнөөс нь сайхан нөмрөөд барьцааваад барилдаад явбал бас давуу тал болж магадгүй. Улсын аварга Мөнхбат. Улсын начин дүгэр дөрж хоёр баруун давхар шүлгний барьцтай барилдаа эхэллээ. Татсан амраа татаа тогтоосон. Татагийн бол тун сайхан мэдрээл тогтсон доо. Гар барьцгүй яваад идгэл тиймдээ Мөнх Эрдэнэ чин залгаад наага итээ ирнэ тэр юу л бол юу л ирнэ. Аранга аймгийн Булган сумын харьяат Алдар спортороо Алтан Дорнод Монгол компани бүх улсын арслан бүрүү давг 2008 онд аймгийн арслан цол үрдсэн, 10 онд аймгийн арслан цолоо баталж хурц чимэг нэмсэн. За 12 онд улсын начин, 14 онд улсын начин цолоо баталж өсгөдөр чимэг нэмээд давуулаад гуйдсан. За гуйдаан дээр нь сөрж утгаал тогтчих шиг боллоо. За улсын начин Мөнх Эрдэнэ, улсын начин амар сайхан хоёр баруун талаараа золгоо барилдаа эхэлсэн. Баруун давхар шүлгний барьцтай. За удах гаж очиосон тэр бол юу л бол толгой зөрүүлж халсан. Баруун давхар дээрээс эхэлсэндээ өндөр начин амар сайхан начин хоёрын барилдаа. За яг сайхан бүтээ одоо дүүрэн барьцтай. Баруун давхар дээрээс барилдаа эхэлсэн. За улсын арслан пүрэв давг аймгийн зан дармаа жанцсан хоёр баруун дан шүлгний барьцтай золгож эхэлж байгаа юм. За нөмрөөд яг яваад таарсан. Энэ дээр хавирсан, хавиран дээр нь татсан. За одоо дайрах хэрэгтэй. Аранга аймгийн хайрхан сумын харьяат улсын начин Мөнх Эрдэнэ, Булган аймгийн Сэлэнг сумын харьяат улсын начин амар сайхнаар 3 давлаа. Баруун давхар шүлгний барьцсан дээрээс хавирсан амар сайхан начин хавиран дээр нь мэдэрч үлдээд яг голлож нөмөрт дайраад өвдөг шараад дууллаа. За 3 дугаар тойрог 1-1. Давхар амтсан. Аранга аймгийн хайрхан сум яриад Алдар спорт руу нэг улсын харьцаг Мөнх Эрдэнэ улсын начин амар сайхныг барьцгүй давхар амаад 3 дугаар тойрогтой даваа авчин 3 барилдаж 3. За энэ арлж чадсны илүү гэр нөмрөө дайраа явчихж байна. Амар сайхан начин давхар амчлаа. За аймгийн арслан Мөнх Жаргал улсын начин сумын аватар давлаад 8-5 3 дугаар тойрог 2-1 болсон. 3 онооны илүүтэй салаа явчлаа. За зүүн талд нэг сайхан суугаад онгоцсон сум яваад сэжээ дайрсан гар тулаад яг тэрэн дээр нь дагуулад өмнөөс нь ширвцсэн. За өөрөө л давхар амтсан байх шүү. Тэр чигээр нөгөө дайрцсан. Улсын харьцаг Сүхбаатарын Сүхбат улсын начин төвшин төгстэй барилдаж байна. За харьцаг Мөнх Эрдэнэ амар сайхан хоёрын барилдаа. За одоо За, бариад барьцаа авлаа да. За зөрүүлээ тарин бариад болсон. За нэг 100 гаруй ямар ч барьцгүй байна Мөнх Эрдэнэ харцгаа. Барьцгүй хэл барьц тэмтчээл явна да. Тий. За энэ дээр бол ямар ч гэсэн татаа ирнэ зүгээр. Нааж ирэх үү, хагалж дотор талаас нь хагалж татж ирэх үү. Яг дээлжлээд бариад авлаа да. Амар сайхан начны хувьд. За тэр сан амар сайхан начин божигноо гаргалаад татлаа. Татсан да. За дахиад авааг тэнцвүүлсэн дээ амар сайхан начин. Дахиад аваад тэнцлээ 9-с боллоо. За нэг ичээ. За наацсан юм байна. Наагаад баруун нараа дахиж наагаад. За чанган авангууд нь элэг үснээс хагалаад татчихсан юм байна. За одоо мөн чи өстой нэг ямар тулгуургүйгээр татсан байна да. Үнэхээр одоо ганга их юм аа. За Салин сумын яриат Монгол улсын начин амар сайхан давааны харьцааг 9-9 болгож бас тэнцвүүлсэн. За дөрөвдүгээр тойрог 3-2-1-ийн харьцаатай. За энэ За татаа бол үнэхээр үнэхээр сайхан одоо өрсөлдөөнтэй гайхалтай юм аа. барилдаан болж байна да. Одоо 90 тийм татаа 90 гэдгийг бол одоо ямар ч бүх одоо мэдж байгаа шүү дээ. За аймгийн харцаг золоон 2 баталцсан аймгийн баяр наадамд нийт 5 удаа шүгэрсэн ийм арслан. Заалын хүн барилдаанд нодлон бол одоо аймаг эцгийн цол төгчүүдийн барилдаанд төрүүлж байсан арслангуудын нэг шүү дээ. Тэгэлгүй яг бэлтгэлэх сургуульд нодлон бол их сайн байсан. Сайн байсан. Ер нь улсын цолонд ойрхон байгаа юм байна да гэж яригдж байсан. Үнэхээр бэлтгэн сургууль сайтай байгаа гэж харуулж өнөөдөр бол сайн барилдаж байна. За дархаа аварга Батсуур аймгийн арслан бэлгүүтэй нар зүүн талаараа нөрүүлжин зулгаж шуудагны дан барьсан барилдаа эхэлж байна. Улсын зан лав гэрэл аймгийн уцарлал алтан зойч нар баруун талаараа нөрүүлжин зулгасан. За улсын зан жаргал баяр аймгийн арслан төгс төлгөө нарын барилдаа. Улсын зан жаргал баяр. За тойруулаа шахаа татсан да. За Батсуур дархаа аваргын барилдаа. За үнэхээр За тэр цаана улсын чи амар сайхны барилдаа. Сэнжигний барьсаас дунгуутчуу яа. За дархаа аваргын барилдаан бол одоо үнэхээр онцлог золгоо зүгээр тойруулаа шахаа татчих байна те. Дархаа аварга бол үнэхээр сайхан барилдаж дөрөв давлаа. Увс аймгийн ховд сум яриад Хэмэн Construction компани бүх Монгол улсын дархан аварга Бат Намсраа жавын Батсуур аймгийн арслан бэлгүүтэйгээр дөрөв давлаа. За улсын чи амар сайхан ганцхан дунгуулдаа зүүн талдаа. За ерөөсөө илэг өссөн гарын дагуулаад тэр чигтэн татаад илэг өсөнд өөрөө сэнжигэн дээрээс нь дараа татсан байх шүү дээ. Үнэхээр мэдрэмжтэй сайхан бол энэ мэхэнд бол үнэхээр дадамгай юм а тийм ээ. За тэгэлгүй яг амар сайхан начин бол одоо мөнх эрдэнэ гарцгааг бол бас олон хийж шүү дээ те. Булан аймгийн сэл За Сэнжигний барьцсан дээрээс бол урагш нь бас алхуулахгүй л тулаад байна. Яг л иймэрхүү ерэн сүүлийн барилдаанууд л ийм барьцсан дээрээс л унаад байгаа да. Мөнх Эрдэнэ арцаг. За энэ хоёр маань саналаараа золгож байгаа юм болов уу? Тийм байх шиг байх юм. За харин энэ дээр жасаргадаг юм болоод баруун давуулж байх юм. Амар сайхан начин бол шуудгны барьцсан дээрээс нэг золгоод барилдаад үзье гэсэн бодол төрсөн юм болоо да. Шууд энэ хоёр бүх саналаараа шуудгны барьцсан дөрөд барилдаж давлаа. За толгой энэ талдаа зөрсөн болохоор амар сайхан начнаас бол баруун талдаа л одоо толгой цаад талдаа зөрж ээж наах тосгоол шаврах мехний хувьд орж ирэндээ. Шуудгны барьцсан төрж барьдгүй юм болов энэ мөнх Эрдэнэ арцаг. Баруун гараа шуудгны барьцсан төлөө төрчүүл болно. Урт хүн хөрөндөө. Та шуудгны барьцаа ер нь л барихгүй л яваад байх юм да Мөнх Эрдэнэ. Баруун тал руугаа мөшгөж магадгүй дээ тэр. За саяны дахиад зайлаа мошхаа бол орж ирж магадгүй л барьцсан төрсөн байна. Мордсон. Мөнх Эрдэнэ арцгаа одоо шуудгны барьцсан дээр нь төдийлөн нэг тийм шунж чадахыг гэж бодохгүй л байгаа дах шиг байх юм. Тэр хүрхгүй гэх юм бол одоо зовлон байхгүй шуудганд өрийг гэвэл. За ингэж ялхал харин буцаагаал нэг баруун тал руугаа мошгаа юм уу. Тийм ихний хувилбар ирмээр л барьцсан төрчээд байна амар сайхан начин. За хавтгсан зүүн талдаа мордсон. Тэг жоохон жацархаж л тогтоод байна да. Зүүн талдаа тосхуулж хавраад. Тэгээг үзээлээ. За одоо чарн хажуу талд нь гарсан араар нь мордоод явдаг юм болов. За араар гიშгэх хөлийг харин урдууд нь тэгж өвдгөөрөө чилбэрээ жагталчхаад харин ураар нь гიშгүүлэхгүй л байгаа дах юм. Гараан татаа тэр мөрөө дахиад доош нь оруулмаар юм уу? За одоо голоод нөмрөөд явсан. Дагуулаад хөмөрцөө, хөмөрж итээд. Нэхэг үцээд. За Булган аймгийн Сэлэнг сум яриад. Сүлд спорт ороо New Mind Group Булгаан дэвжээний бүх Монгол улсын ачин дэлгэр сайхны амар сайхан Монгол улсын харцаг мөнгө эрднээр 4 давлаа. За шуудгны барьцсан дээрээс хөмрөөд за тулгуур хөл дээр нь итээд давсан барилдааныг давтан харууллаа.